За хөтөлбөрийн дараа хэсэгт анхаарлаа хандуулна. Улсын хурлын гишүүн Инх Болд Батс Жаргал нар тойрогтой ажиллан иргэн сонгуулийнхаа санал хүсэлтийг сонссон байна. Энэ онд Төв аймаг үүсгэн байгуулагдсан түүхт 100 жилийн гадуур тохиолж байна. За тэмдэглэл дайг хөгжил энэ бүтээн байгуулалтаа дүүрэн байлгах болгомдсон олон асуудлыг шийдвэрлэх шал дээр анхаарах ёстойг уулзсан дорцоочд онцлож байлаа. Улсын хурлын гишүүн Инх Болд Батс Жаргал нар Төв аймгийн Төв мод сумын иргэдтэй уулзаж улсын хурлаас гаргасан бодлого шийдвэр улс орны нийгмийн эдийн засгийн байдлыг тайлбарлалаа. Тухайл бол хөгжлийг хүссэн томоохон төслийг хэрхэн үргэлжлүүлж ямар үр ашиг үүсгэж байгаа болон авилга хүн цолтой тэмцэлж таслан зогсоохын тулд авч хэрэгжүүлж байгаа гэдгийн талаар мэдээлэлээ өглөө. Төмөр замын асуудал хэлийн сайн шийдсэн. Сүүлийн 4-5 жилийн дотор монголчууд өөрснөө өөрснийхөө хөрсөнөөр өөрснийхөө хөрөнгөөр гурванч томруунч том зам барьад авлаа. Ер нь энэ засгийн газраас төвшүүлсэн хөвшүүлсэн томар таарах хэмжээнд эдийн засгаас сэргээлт зөвлөл дотор орсон нэг гол зүйл гол банкны сэргээлт асуудал. Тэгээ төмөр замаа дагуулсан дургшин урдлын хинтаас орж ирсэн томар замтай холбоод банктуудаа нээчүүл манай одоо эдийн засаг хоёр дахин нэмэлт юм болцоотой байна гэдэг эдийн засгчид бүгдээр хэлж байгаа. Зэрэгэлдэх шинэ хотуудын эдийн засгийн чөлөөт хүсийн үйл төр технологийн паркийн дид үтсрүү бараг 70 орчим төгрөгийн төргөний хөрөнгө оруулалтын ажил хийгдэхээр улсын төсөвлөөр сууж орсон. Тэгээ энэ хөрөнгө оруулалтууд бол яг харахгүй Төв аймгийн хөгжлийг нэлээ урагшин удаа ахиулсан иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлсэн ийм томоохон хөрөнгө оруулалтын ажлуудын ажилтал болж байгаа гэдэг зориуд тэмдэглэж хэлэх ёстой гэж ингэж ойлгож байна. Харин иргэдийн хувьд цалин төлбөр үнийн өсөлт эрүүл мэнд боловсролын тогтолцооны гажууд зөвхөн аймаг орнод үүдээгүй улс орны өмнө тулгундаад байгаа нийгэм цаг үеийн олон асуудлыг хөндөж байна. Зомо томчоо 20-д орон суутана. Газар хөдлөлт ямар ч эсэргүүгээр хоочин. Алын эдэр сум баригдсан. Дахин төлөвлөлтийн асуудал яриа. Дөнгөж нэг суул тавиад хайсан одоо ингэ мартагдсан. Одоо энэ асуудал чинь Түркээс болоод одоо эртнтэйгээр явах болов дэлхийн чадлаар чичрээ сэсрээд байна шүү. Боловсролд ерөөсөө аливаа улс орон бол хамгийн гол анхаарлаа төвлөрүүлж хэвтэй. За тэгвэл боловсролын хамгийн гол ачаа нөгөөдөө өрөндөөс багш нар байдаа. Гэтэл манай Төв аймаг багш нарын нийгмийн асуудал гүнзгий асуудал гэдэг юм байна. Боловсролын системийн эрүүл мэндийн төлөө өөрөө өөртөө анхаарах талаар боловсролын одоо програм хэр хэмжээ ямар зөрөлт орж ийн вэ гэдгийг бас сонирхож байна. Нөгөө хувь төлөөлсөн тэтгэврийг 61 эмэгтэй 56 болгоод байна. Мөн сараар 3 сар ухраагаад яваад байна. Энэ бол одоо хууль ерөнхий хуультайгаар өрчлөлтөөд байгаа юм биш үү? Мөн улсын хурлаас өргөн мэдүүлсэн төрийн албан ахчийн ёс зүйн тухай хуулийн төслийг аймгийн төрийн албан ахчдад таалцууллаа. Хуулийн төсөл танилцуулах уулзалт хэлэлцүүлгийг улсын хурлын ёс зүйн сахлах хариуцлагын байнгын хороонд хамтлагчлан төрийн албаны төлөөлөл авилгатай тэмцэх газар удирдлагын ахтанд хатран байгаа юм байна.